За жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн нэгдсэн форум өнөөдөр төрийн ордонд болсон байна. Форумыг жижиг дунд үйлдвэрийн газар за Монголын баялаг бүтээгчдийн холбоо хамтран зохион байгуулж төр хувийн хөгжлийн төлөөллөлүүд оролцлоо. Засгийн газар өнгөрсөн хугацаанд эдийн засгийн сэргээх чиглэлээр төлөвлөгөө гаргаж хэрэгжүүлсэн тухайн төлөвлөгөөний хүрээнд бизнесийн орчныг дэмжиж үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдэд хөнгөлөлттэй зээл олгож байгаа юм. За цаашид эдийн засгийг сэргээх бизнес эрхлэгчдийг дэмжих бодлогыг үргэлжлүүлнэ гэж шадарсайд амар сайхан тайлбарлаж байна. Нэгдүгээр тоо үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих хөнгөлөлттэй зээл үзүүлэх зорулж ирж байгаа экспортыг одоо импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдэд бол тоног төхөөрөмжийн татварын хөнгөлөлтөөс чөлөөлөгч гэдэг юм уу. Өрнгийн их үйлс үрийг илүү өргөн хүрээнд бий болгосон энэ бодлогыг одоо холбогдох мэрэгжлийн байгууллага Монгол Банк хамгийн амтай хамтарч хэрэгжүүлэх гээд олон одоо цогц асуудал бий. Албаныхны мэдээллээс үзвэл 2021 оны 11-р сарын байдлаар ажлын байрыг дэмжих зорилгоор бизнес эрхлэгчдэд нийт 1 их наяд 904 тэрбум гаруй төгрөгийн зээл олгсон байна. За нийслэлийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих төв болон зээлийн батландаалтын сангийн удирдлагуудын тайлбараас үзвэл жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдэд зээл олголт болон бусад талын дэмжлэг үргэлжилж байна. Манай байгууллага 1400 метр квадрат талбайг Монголын одоо үндэсний их сургуулийн байранд төрөөсийн дэмжлэг хэрэгтэй байгаа жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчдэд зориулж гаргах гэж байна. Бид нар 7 хоног санамжчааж байгуулна. Манай гарч байгаа ихэнх зээлүүд бол ер нь бол одоо дэлгүүрүүд, бөөний төвүүд, гоо сайхан, эмнэлэг, бүр төр бүтгийхэл босрлынхан хүртэл авсан байгаа. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн хувьд хууль эрх зүйн орчныг боловсруунгуй болгох зээлийн хүүг бууруулах хүртээ хэмжээг нэмэгдүүлэхийг хүсэж байна. Бас татварын бодлогын хүрээнд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдэд дэмжлэг үзүүлэх бараа бүтээгдэхүүний борлуулалтад анхаарах хэрэгтэй гэж форумд оролцогсод үзэж байна. Монгол дотооддоо хийж чадж байгаа бүтээгдэхүүнийг гадаадаас орж идэх хил хязгаарын татварыг бас нэмэгдүүлмээр байна. Тэгэд гадаад улс орноос аль болох хамаарлыг багасгамаар байна. Цар тахлаас үүдэлтэй эдийн засгийн энэ том хямралыг бид нар ив нэгдэлтэй төр болон төрийн бас байгууллагын хамтын түншлэлийн хүрээнд хамтдаа энэ цар тахлыг давж гарна. Олон тооны хэмжээгээр үйлдвэрлэгээд ихлээр бид нарт нөгөө бүтээгдэхүүнээ хийх сав боглоо бодлоос хаваалал асуудал үүсэж ирж байгаа юм. Энийн дээр юу хэрэгтэй гэхээр нөгөө л санхүү нөгөө л нэг зээлийн асуудал яригдаад хэлж ийн л да. Яг энэ хിവэр ингээд одоо хил гайлн халттайгаар ингээд баялаг бүтээгчт маань ингээд одоо хэттаа самаарлалтайгаар те бараа бүтээгдэхүүнээ ингээд одоо өөрсдөө олбор хийж чадахгүйгээр ингээд энэ хүнд нөхцөлтэй байгаад ах юм уу гэдэг маань бас өөрөө маш том асуудал байгаад байна. За жижиг дунд үйлдвэрийн газрын судалгаагаар бол 2021 оны байдлаар улсын хэмжээнд жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч нийт 64,000 гаруй аж ахуй нэгж байна. За жижиг дунд үйлдвэрийн салбарт 614,000 гаруй хүн ажиллаж байгаа юм. Улсын хурал ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийн шинчилсэн найрлагын төслийг хэлэлцэж эхлэх байна. Тухайн хуулийг шинчилэн найруулснаар гадаадын улс орнуудад хөдөлмөр эрхлэгч болоод дадлагч